За, Term Life Insurance ямар хүмүүс аваасай гэж зөвлөх вэ гэхээр ерөнхийдөө house шинээр худалдаж авч байгаа хүмүүс mortgage protection гэж авч байна. За, шинэ хүнээ өлгийдөж авч байгаа шинэ гэр бүлүүд аваасай. Яагаад вэ гэхээр нөгөө түрүүн миний хэлсэн хэмжээний даатгалыг маш бага үнээр авах боломжтой буюу маш гэр бүл санхүүгийн дарамтгүй гэсэн үг, тийм ээ. За, дээрээс нь бизнесийн зээл авах гэж байгаа хүмүүс, тийм ээ. За, ялангуяа Калифорни муж болон хэд хэдэн мужууд маань бизнесийн зээл авах гэж байгаа хүмүүст бол бизнес loan дээр бол заавалчгүй амь насны даатгалтай байж ээж зээл олгоно гэсэн одоо шаардлагатай байдаг. Тэгэхээр хэд хэдэн мужууд маань бас одоо mortgage авах гэж байгаа буюу house худалдаж авч байгаа хүмүүс амь насны даатгалтай байх юм бол илүү хурдан зээл нь илүү хурдан бүтэх процесстой жишээлбэл. За, энийг одоо яг манай client надад хэлж байсан Калифорни мужид манай юм айгүй хурдан бүтлээ, тэгсэн чинь энэ амь насны даатгалтай байх чинь их чухал юм байдаг юм байна. Танайх даатгалтай юу гэдэг даатгалтай гэдгсэн чинь маш хурдан юм маань айгүй баяртай хүлээж аваад айгүй хурдан хийж өгсөн гэх тээ. Тэгэхээр яг нөх гэхээр ерөнхийдөө болвол за дээрээс нь мэдээж хэмжээний зээл авч байгаа хүмүүс маань, тийм ээ, truck худалдаж авч байгаа truck ны жолооч нар эрсдэлтэй ажлууд хийдэг хүмүүс байна, тийм ээ. Одоо ерөнхийдөө болвол 18-аас дээш насны бүх хүмүүсийг л аваасай л гэж би зөвлөдөг. Тийм ээ. Тэгэхээр маш чухал зүйл шүү. Маш хямдхан үнээр их хэмжээний даатгал буюу сая дээд нь 2 сая долларын худалдаж авах бүрэн боломжтой давуу тал..